Сайн байна уу? Намаг Гамбатын Болор Эрдэнэ гэдэг. Би тахикондогийн үндэсний шүхшээгийн тамирчин. Сая Токио 2020-ны Паралимпик наадмын шагналын байрыг шалгарсан. За тэгээд би маш олон цагийн үр дүнтэй бэлтгэл хийдэг болохоор Таши корпорацийнхаа хорхоо үүс бүтээгдэхүүнийг хэрэгэлдэг. Хэрэглээ 6 жил болж байна. Таши корпорацийнхаа үүсгэн байгуулагдсны 26 жилийн ойн байрын мэндийг хүргье.